Манай аав ээж хоёр одоо ирэх болж баймаар юм. Тэд зүгээр хаа Жой. Шиврээ бороод орж байна шүү дээ. Ээж? Сайн уу хонгорны? Аав ээж хоёр замдаа явж байна. Зам хэцүү байгаа болохоор аажиханд явж байна. Ээж? Байна уу? Ээж? Юу болоод байна? Ээж? Hosanna, Hosanna, Tunyong kahang siklong. Hosanna, Hosanna, Tunyong kahang siklong. Ээж? Ээж байна уу? Жой, бид зүгээр. Машин дээрээс модын мөчөө унчихсан. Юу? Бид зүгээрээ хонгор минь. Одоо машинаа чирэх хэрэгтэй байна. Утасны сүлжээ муу байна. Жой, чи туслах хэрэгтэй байна. Смитийн гараж руу ярьж чирэх машин. Ээж, хаана гинэ? Ээж? Уучлаарай. Та энэ дуудлагыг хийх боломжгүй байна. Яана, тэд гацчихж гэтэл хаана гэдгийг мэдсэнгүү. 50 байх хэрэгтэй, Жой. 50 бай гинэ? Тэдний амьдрал надаас шалтгаалах гээд байна, Крис. Гэтэл би яахаач мэдэхгүй байна. Над шиг хүнд найдах гэж. Би ер нь хариуцлагатай ажилд их муу л да. Гайхамшигт нөө. Үгүй ээ, би одоо хаашаач явж чадахгүй. Аав ээжид минь тусламж хэрэгтэй байна. Би одоо та бүхнийг чухал үүрэг хариуцлагад өөрийгөө тохирохгүй гэж боддог байсан хүнтэй уулзуулах болно. Гис, бид хаана ирчээд байгааг хэлдэ. Бид ойролцоогоор Христээс өмнөх 1400-аас 1000 оны үед Опра гэмэх газар ирсэн байна. Бас тэргүүд явж байгааг тогтоолоо. Бид нэг зүйл ирсэн. Крис, Жой. Гуй, дуу чимээ гаргаж болохгүй шүү. Ялангуяа ийм чимээ. Танаа сонсвоо. Би ёр хараагүй байна. Хаашаа явж байгаа юм бэ? Тэднийг ястаа сандрахсан шүү. Бидний харанхуйта царай нь яаж хувирсныг харсан уу? Харахгүй яг юм. Зүрхэн хагарахаа шигсэн байх та. Хэлээд юу? Тэд бэнтнээс таа. Харин дайггүй байсан шүү, тийм ээ? Оо, сайхамттай байсан. Медианчууд гэж хийм бэ? Та тэднээс яагаад дагаад байгаа юм? Медианчууд манай нутгийг эзэлж, мал сүргийн манд булааж цэрэг армаа хооллож байгаа. Доош. Гидеон. Энэ бол манай зарц Пура. Гидеон, медианчууд айл бүрийг төвөөж, үемүүлж хамаг хоол хүнсэд булааж байна. Бид өмнө уулзчихлоо. Би бол Жой, энэ хоёр Крис, Гизмо. Пура, энийг гэрээхэнд маань болгоомжтой хүргэж өг. Шинэ найзууд маань буудаа цайруулахад туслах байх. Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Юу? Гэхдээ цайруулах гэж юу лээ? Буудааг хэрэггүй зүйлээс нь салгаж цэвэрлэхийг хэлж байгаа юм. Хажиртай талах их гэж нэлээх ажил болох болтой. Би хөгшин модны доор нуусан үр тариагаа аваад ирье. Залуусаа, гайхамшигт ном биднийг Гидеонтой уулзуулахаар авчирсан гэж Тийм ээ. Хэрвээ бид үр тарианы түүхийг сурах хэрэгтэй бол гайхамшигт ном биднийг өөрийгөө мөнхийн эзний ажлыг хийхэд тохирохгүй гэж боддог хүнтэй уулзуулна гэсэн шүү дээ. Тийм ээ. Тэр яавч баатар биш. Тийм биш гэж юу? Хөөе, залуусаа, Гидеон хинтээ яриад байна? Тэр хүн хаанаас гараад ирвэ?
Эр зөрөгтэй хүчрэх хүмүүс их эзэн чамтай хамт байгаа. Эрхмээ. Хэрвээ их эзэн бидэнтэй хамт байгаа бол яагаад бид ингэж зовж байгаа юм бэ? Өвөг дээд Сэм нь ярьдаг байсан гайхамшигуд хаана байна? Их эзэн л биднийг Египтээс гаргасан гэж тэд ярьдаг байсан. Гэтэл одоо их эзэн бидний хөсөр хаяж Медианчуудын гарт өгсөн тодорхой. Өөртөө байгаа хүч чадлаар чи Израилийг авар. Би чамайг илгээж байна. Оо их эзэн минь. Би яаж Израилийг аврах юм бэ? Минаши шавг дотор манай хамгийн сул дараа нь би өөрөө гэрийнхээ хамгийн отгоно. Би чамтай хамт байх болно. Чи Медианчуудыг ганц хүний эсрэг тулдах мэт бот цохиж чадна. Хэрвээ та надад туслах нь үний юм бол өөрийгөө үнэхээр их эзэн мөн гэдгээ надад батлан харуулаач. Иргэн ирж танд өргөл өргөтөл минь бүү яваарай. Би чамайг эргэж иртэл энд байж бай. Хүүхдүүдээ наашир. Эсгээгүй талах мах авчирч хадан дээр тавиад дээр нь шүл асаа. Тэр явчлаа. Аяа. Мөнхийн их эзэн минь. Ингэж би их эзнийхээ ээлжтэй нүүр тулан уулздаг байжээ. Амар тайван байгт. Бүү ээ. Чи өгөхгүй. Гайхамшигтай. Цаг хугацаанд үлдэрч болох нь үлдээгээрэй. Бид одоо хаашаа явах юм бэ? За, бид одоо хаана байна? Бид цаг хугацааны хувьд багахан хэмжээтэй урагшилсан байна. Гэхдээ газар зүйн хувьд яг байсан газар л байна. Крис, Жой, Гизмо. Та нарт юу тохиолдсон юм бэ? Та нар хаана байсан? Маш их зүйл болсон. Гидеон энд байна уу? Тэр зэрэг дэлсэн юм уу? Цэрэг дэлсгээ тэрнээс ч илүү. Тэр айрмын өдөрдөгч болсон. Наашир өөртөө харал та. Гидеон бүгдийн захирч байгаа мó? Тэр ч урт зам туулсан бололтой. Наашир тэр та нартай уулзаад баярлалаа да. Ахмада, тань дээр зочид ирлээ. Сайн уу Гидеон? Оо, найзууд минь. Хөөх. Израилийн хүн бүр чамайг дэмжиж байна. Гидеон. Хүн бүрч биш ээ. Гэхдээ олон хүн байгаа. Магадгүй. Гэхдээ тэдэн шиг олон биш байгаа. Яна, Энэ тэгэд Медианы айрам уу? Медианчууд манай нутгийг царцаа шиг л бүрхсэн. Тэднийг хөөж гаргахын тулд 2 дахин олон цэрэг хэрэгтэй. Харин их эзэн болохоор өнөө өглөө надад цэрэг чинь дэндүү олон байна гэсэн. Юу? тийм байх ямар ч боломжгүй. Миний хэд улаан туяаны мэдрэгч Гидеоны айрам 32,000 цэрэгтэй гэж зааж байна. Гэхдээ тэрнээс ч цөөхөн болно гэж Гидеон саяхан хэлсэн штэ. Ийм юм үнэхээр байж боломгүй юм. Израилийн ирчүүд та нар дэндүү олон цэрэгтэй байна гэж их эзэн хэлсэн. Юу? Бид ч цөөхөн гэж дээ. Юу яриад байна? Ястаа болохгүй юм. Гидеон, чи солиорч хаяа.
Бидэнд илүү олон хэрэгтэй. Тийм шүү. Олон зэрэгтэй байж ижил тулаанд ялдах юм байгаа үстэй. Медианчууд олон зуун мянган зэрэгтэй. Цөөн биш олон хүн хэрэгтэй. Тийм ээ. Тийм ээ. Олон зэрэг Дахиад хэрэгтэй. зэрэг хэрэгтэй. Намайг сонсооч дээ. Их эзэн цааш нь хэрвээ бид бүгдээрээ Медиан, Амалайк болон тэдэнтэй нийлсэн бүхэнтэй тулдах юм бол өөрсдийн хүчээр ялсан гэж өнгөрн сагсуурч миний өмнө бардамнах болно. Тиймээс тэдэнд айж байгаа хүмүүр уулнаас бууж гэртээ харж болно гэж хэлгэсэн юм. Энд чинь Юу вэ? Үгүй юу гэсэн үг юм бэ? одоо яавал дээр вэ? Утгагүй юм. Утгагүй. Арайчтай. Ингэж болохгүй. Юу вэ? Яавал дээр. Гидеон та өөртөө ихтэй байна уу? Ингэх нь зөв гэж бодож байна уу? Тэр юу хийж байгаагаа ойлгож байгаа болов? Өнөөдөр 22 мянган хүн гэрлүүгээ ботсон байна. Тэгэхээр Гидеон одоо 10 мянга орчим зэрэгтэй л үлдсэн гэсэн үг. Хүмүүс чинь бас л олон байна. Тэднийг булгийн усан дээр авчир. Хэн нь чамтай хамт үлдэх эсхийг би чамд зааж өгье. Гидеон цэргүүдээ яагаад булгийн ус руу очих гэсэн юм болоо? Нэг төрлийн тулааны сургуйлд байх. Тэсвэр хадуучлыг нь сарж байгаа баха. Гол гатлуулан уруудуулж хамгийн хүчтэйг нь авч үлдэх гэж байгаа ах. Эсвэл усан доор амьсгалаа хэр удаан түгжихийг сорих гэж байна. Бүхэн булгийн уснаас уу. Юу? Булгийн уснаас ууг гинүү? Тэгээд хүмүүсээ хоёр хэсэг хуваа. Нэг талд нь булгийн уснаас гараар хутган авч нохой шиг долоон уусан хүмүүсийг. Харин өвдөглөж суугаад уснаас амаараа уусан хүмүүсийг нөгөө талд нь. Энэ сорилтын үр дүнгийн юунд нь үндэслэж Гидеон цэргүүдээ сонгож байгааг нь би ойлгохгүй байна. 300. Юу? Ердөө 300 хүн л гарнаасаа усан. Энэ 300 хүнээр би Медианчуудыг бод цохиж та нарыг аварна гэж мөнхийн эзэн хэлсэн. Бусдын гэрүүн буцаа. Юу гэнэ? Ердөө 300 хүн цэрэг үү? Гидеон 300 цэргээрээ хэдэн зуун мянган медианчуудыг ялна гэдэг чинь яагаад ч байж боломгүй зүйл. Энэ инжирийн моддоор гамма тислэгчтэй плазма туяаны зэвсэг бүтээвэл болох юм. Наашир Крис, миний хэмжигчийг барьж бай. Йой доо. Гидеон, нөхцөл байдал бүгд таны эсрэг байна. Мөнхийн эзэн яах ёстойг зааж өгнө гэдэгт би итгэх ёстой. Гэхдээ би дандаа итгэж чаддаггүй. Би угийн л итгэхээсээ илүү харин ч болохгүй байхаа хэмээн эргэлзэхтэй амархан хүн. Тийм ээ. Заримдаа би ч бас тийм байдаг. Анх мөнхийн эзэн надад медианчуудыг хөөж гарах ажлыг даалгах үед би маш их баталгааг шаардсан. Тэгээд бас олж чадсан. Би юусоо ойлгохгүй байна. Та ердөө энэ жаахан ноосноос болж айрам удирдах чадна гэдэгтээ итгэсэн юм уу? Үгүй ээ. Харин өөний ачаар их эзэнд итгэж сурсан юм. Би мөнхийн эзэнд хэрвээ та үнэхээр хэлснээрээ миний гараар Израилийг аврах гэж байгаа бол би буудаа цайруулдаг газар ноос дэлгэж тавья. Зөвхөн ноосн дээр шүүдэр унаж газар нь хуурай байвал та миний гараар Израилийг аварна гэдэгт би итгэе гэсэн юм.
Яг л хэлснээр болсон. Дараа өглөө намайг үзэхэд газар хуур харин ноос шүүдэрт норсон байлаа. Гэсэн ч би эргэлдсэн хэвээр л байлаа. Та надад битгий уурлаарай. Би хоньны ноосоор дахин нэг туршиж үзхийг хүсэж байна. Одоо энэ ноосыг хатааж харин газрыг нойтон болгооч. Тэгээд мөнхийн эзэн тэршин яг л миний хэлснээр болгосон. Ноос хуурай харин газар чихтэй байсан. Тийм болохоор би мөнхийн эзэн надад зааж өгнө гэсэн амлалтыг санаж байхын тулд энийг авч явдаг юм. Хэрвээ үүнийг нөмөрвөл сайхан дулаацах болно. Одоо би 300 хүнээ 30,000 гэж бодох хэрэгтэй боллоо. Сэр. Одоо бос. Медианчууд руу дайр. Би чамаар тэднийг ут цохиулна. Хэрв чи айж байвал зарц пураага аваад тэднийг сэм тагна. Медиан зэргүүдийн ярьж байгааг сонсвол чи тэдэн рүү дайрах зоригтой болно. Би сая зүүдэллээ. Нэг 10-ан талах манай майхнуудын дунд өнгөрөн ирж нэг майхныг зөхөхөд тэр майхан шууд дээшээ харж үүжгүй хавтгаа болж ийн гэж зүүдэллээ. Наад зүүд чинь нэг л утгатай. Мөнхийн эзэн Израиль хүн Югашиг хүү Гидеонд Медианыг бүх хамсаатнуудтай хамт өгсөн шүү дээ. Үгүй ээ. Тийм байх боломжгүй. Одоо яг ахмадад хэлий. Энэ зүүдний тухай чиний хэлсэн зүйл үнэн бол бид баларч. Чиний тайлбар үнэхээр үнэн гэж юу? Босцоо! Их эзэн Медианы зэргүүдийг та нарын гарт өгсөн. Бөмбөрт хүрээ өг. Бас дотроо дэндүүтэй шаваргаар бөмбөрт өгөөрэй. Айсны буудлаж байгаа газар очимогцоо. Бүгд тарж тойрон хүсэл. Тэгээд намайг бүрээгээ үлээнгүүт бөмбөр бүрээгээ үлээж амаг чаднаараа. Их эзний төлөө, Гидеоны төлөө гэж хашгир. Юу? Ингээд ямар чимэг хийх гэж байгаа юм бэ? Их эзний төлөө. Үнэхээр байж боломгүй юм аа. Тэд маш олонлаа юм байна. Эхэсний төлөө, Медианы төлөө. Зогтох газар адах бид хүсэлцэн байна. Би хүсэлсэн байна. Би эзэгчээ. Зогтоорой. Онжээ! Үнэхээр бомжээ! Тэр Медиан зэргүүд айж сандарсан
болсондоо өөр хоорондоо тулгдж байна. Үлдсэн нь амиа бодоод цугтааж байна. Ийм зүйл басанд итгэж чадахгүй байна. Тэднийг хардаа Гидеон энийг амжилттай болно гэж би хэдэн сая жил болсон ч төсөөлөхгүй байсан. Мөнхийн эзэнд итгэж Жой. Тэр чамд туслах бол. Оо, бид гэртээ харих. Биднийг явснаас хойш ердөө нэг л хором өнгөрч. Гизмо хотын газрын зэрэг аваад ирээч. За тэгэхээр аав ээж хоёр Фрейгчийнхаас ирж байсан болохоор энэ замаар явсан байж таараа да. Тэгээд Тиймээс тэр хавцаа машин дээрээс мод унах боломжтой ганцхан хэсэг газар байгаа л да. Гиз, надад чиний 3,000 загварын пуужийг хэрэгтэй. Үйтэй. Крис, Смитигийн гараж руу яриад бидний хаашаа явж байгааг хэлээрэй. Чи итгэдэг байх уу, Жой? Мөнхийн эзэн Гидеоноор айрын өдөртсөн юм чинь аав ээжийг минь аврахад намайг ашиглаж чадна. Тэнд байна. Аав ээж бирдэ. Гизмо дигээ гаргаад ир. Асуудаггүй. Жой, Аава ээж Алуу охин минь. чи минь чадлаа. Би чамайг чадна гэдгийг мэдээд байсан. Гэхдээ яаж гэдгийг төсөөлсөнгүй. тийм ээ хүмүүс яалтчгүй өөрт нь тулгархаар гайхалтай зүйлс хийж чаддгийг би мэдэж авсан. Бас мөнхийн эзэн хамт байхад Тулаан дуусны дараа Израильчууд Гидеон та бидний хаан болох ёстой. Таны хүү ач хүү бидний захирах болно гэжээ. Үгүй ээ. Би та нарын хаан болохгүй. Зөвхөн их эзэн та нарын захирагч мөн. Иесус та заагад мэдэр нас барж төрсөн бидний төдөө амьсан миний бүхэн дүгэлийг та училж аврагч эзэн амен болооч амьдыг бэн хөвчлөн шижлэж аврагч эзэн тайдын шижлэж аврагч эзэн таны төлөө амьдыг өчтөн шижлэж аврагч эзэн таны
Нүцгой юу болох бол түүхээр аялцаа Айн замд гарч агуу өндөрт нисч нууцын олж нүдээр бүхнийг харцгаа бид сонсож чадвар нэгэн ухааныг олгоо Загуй мөх энэ мөхийн үнэн түүх бүгдээ шийд хамсан энэ бид нүгсэн хайр энэ түүнийг гэрэл бидний дотор гэрэлтэх чуг алив бүгдээр сууж адал явдал хөтлөх бидэнд хэрэгтэй гайхамшиг харъя түүний мөхийн үгэнд гайхамшиг ном Хосана Хосана түүний гайхамшиг ном Hosana, Hosana, tu ni un cajón,